Тийм. Fade. Гурван талаас авахулчих гэл тэгж хэлмээр юм бол зүгээр "I'd like to get a fade" гэх юм те. За, айгүй олон хүмүүс ингээд Facebook дээр намайг хүсээд суул үнэгүй юу лээ дуудлагаар ус засан насна гэсэн comment утсан байсан. Тэгээд тийм учраас одоо Bonus course манай Арчи багшийг дуудаад үсээд суулгахар боллоо. Тэгээд энэ бичлэгээр болохоор та бүхэнд яг энэ үс ч юм уу те, үс мэстэй холбоотой тиймэрхүү шинэ үгнүүдийг бас хүргэх гэж оролдоно. Okay. Ээ, нэр үс засах юм гэдэг үү? Үс чинь нэг англиар hairdresser гэж хэлнэ. Өөр юу гэдэг лээ? Barber. Barber нэр тийм шүү дээ. Barber. Хийм хэлэх болохоор perm, PERM тийм. "I'd like to get a perm" гэдэг ч юм уу. Эсвэл "perm your hair". Аа, тэгээд curly hair гэж байна. Curly hair гэх нь буржгар ус. Curly and wavy-гээс илүү буржгар тий. Тийм байна, тийм. Straight hair гэх юм бол зүгээр шулуун. Bald хаалцсан. Mohawk. Mohawk гэх юм бол яг ингээд гизэгтэй нэг тийм сонирхолтой хэлээ. "My hair is receding" гэж айгүй. Эсвэл receding hair гэж бас нэрлэх хэрэгтэй. Тийм. Fade. Гурван талаас авахулчих гэл тэгж хэлмээр юм бол зүгээр "I'd like to get a fade" гэх юм те.